одоо энэ нөгөө Германы Biocos-гэд энэ технологийн цэвэрлэх байгууламж байна. Хоног 520 куб метр хохирыг цэвэрлэх боломжтой. За одоо та бүхэн мэдж байгаа бол мэдээлэл авсан бол 218 хашаа буюу ойролцоогоор нэг 280-аад айл өрөх системд холбогдсон байна. За тэгэхээр энэ систем маань ерөнхийдөө одоо бол хүчин чадлын хувьд бол нэг үсрээл нэг 50 хүртэл хүчин чадлаар ажиллана гэсэн үг. Тэгэхээр ахиад нэг дахин өргөдөх боломжтой. За цагт болохтой зэрэг 26.7 куб метр бохирыг цэвэрлэнэ. За ерөнхий цэвэрлэгэн болохтой зэрэг одоо бүх цэвэрлэх байгууламж дэлхийн технологи угаасаа адилхан. За хатуу хог хаягдлаа шүүлээ. Энэ миний харталт байгаа юм төхөөрөмжөөр. Хатуу хог хаягдлаа шүүлээ. Дараачаар нь эл сөөх тосоо барина. За тэгэнгүүтээ дараачийн алхам нь болохтой зэрэг одоо итгэвчлэлтийн цөөрм гэдэг юм руу нөгөө одоо юу ч орох юм шиг бохирн тийм ээ. За тэгэхээр итгэвчлэлтийн цөөрм дотор нөгөө бактери орчин үүсэх одоо амьдрах орчныг бий болгоод тэнцээ нөгөө биологи цэвэрлэгээ гэдэг юм чи явагдана. Тэгэхээр за юу яаж ийм нөхөр одоо энэ алхам хүртэл механик цэвэрлэгээ биологи цэвэрлэгээ хийчихэж байгаа. За тэгээ биологи цэвэрлэгээний дараа тунгаагаад тэр цэвэрлэгдсэн усаа урсах нь. За ингэж урсах явцдаа энэ гэр хорооллын дундуур урсдаг учраас хитэгийн туяаны цэвэршүүлэгч аппарат гэдэг юмар ордог. Тэр нь одоо тэр энэ үлдэгдэл цэвэрсэн усанд байгаа тэр ням бактерийг устгах нь. За ингээд цэвэрлэгдсэн ус маань урсаад энэ ногоон байгууламж одоо горх руугаа ороод явна л гэсэн үг. Ийм л технологи юм байна. За энэ Biocos энэ технологи болохоор 2002 оны Германы инновацийн шагналыг хүртсэн. Энэ нь нөгөө уламжлалт одоо цэвэрлэх байгууламжийн технологиг яг хуу нэг юм цогц одоо юм системд оруулаад тэгээд аль болох цөөхөн ноцоостойгоор цөөхөн тоног төхөөрөмжтэйгээр зардал багатайгаар шийдэх боломжтой. За яг ийм баригдсан ийм одоо цэвэрлэх байгууламж дээр бол Германд бол нэг л хүн ажилладаг юм байна. Тэр хүн яад гэхээр зүгээр хяндаг байхгүй. За тэгээд манай Монголын нөхцөлд бол одоо хэдэн хүн ажиллахыг мэдээж тэр ажилуулж байгаа ус уу өдөрт газар ч юм уу тэдгээр өөрсдөө шийдэх байх. За ерөнхийдөө бол ингээд бүх одоо удирдлага нь бол автомат байгаа. Тэр автоматны одоо шкаф тэр юуг нь бол дараа нь үзэж болно. За ингээл ийм зүйлүүдтэй. За би болохоор Bauhaus компани ерөнхий инженер утхан чулуун гэж юм байгаа. Энэ цэвэрлэх байгууламжийн өсвөрлтийг харьцуу. Одоо яг ажиллахад бэлэн хэзээ нэсгэлээ. Одоо тэгэл энэ айлууд маань одоо усаа шууд холбоол ингээл ажиллах юм бол одоо бэлэн шүү дүнөө маргааш хүч ажиллаж болно.